Аа за, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөж байна уу та? Аа, сайхан. За, тантай өдөр нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ радиогоос холбогдсон байгаа юм. Үүний өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны хайрт дүү Эрдэнэ жаргалаас мэндчилгээ илгээсэн байгаа. Дүүгийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Яах боломжтой вэ? Хүлээн аван сонсох боломжтой байна уу? За, сонсъё. За, тэгвэл дамжуулж өгье таньда. Үүний өмнө хамгаас ирэхэм хүндэт ахта энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг таньдаа хүргэж байна. Хангайн сүрлэг уулс шиг хажууд нь байхад нөмөртэй, цэлмэг тэнгэр мэлтийг шиг цайлган цагаахан сэтгэлтэй ахта хайртай шүү. Альва муу муухай зүйлээс халахалж хамгаалж байдаг ахаараа дүүн үргэлж бахархаж ийм сайхан ахтай таваас үнэхээр их баяртай явдаг юм аа. Таньда аз жаргал, амжилт бүтээл, эрүүл энх норвогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Ахтай хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гээд дуучин Санчрын дуулсан "Миний ах" хэмээх сайхан дууг тань зориулсан байгаамаа. За. За, уйлаа дуугийнх нь тань зориулсан дууг сонсоод иргэд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Эр хүн гэдэг ийм л байдаг, яг миний ах шиг. О цаасамгалан уснаас гүн эгэл бөргөл ертөнц билээ. Ах минь, би тантайгаа амьдралаа туулах гээд аз жаргал дундуур туулах гэсэн аавын мөр, ээжийн инрээ. Ах минь, таньдаа дэндүү хайртай. Ахтай хүн гэдэг эрхэн байдаг, айх зүйл гэж үгүй. Өө шатаж намайг ивэх өглөг халуун алтан нараа. Ах минь, би тантайгаа амьдралаа туулах гээд аз жаргал дундуур туулах гэсэн аавын мөр, ээжийн инрээ. Ах минь, таньдаа дэндүү хайртай. Дотроо имтэрсээр бач гадна инээ омог бардам ах минь уйлмаар санагдвал таньдаа очдог өчим саруу хайрын талмэ. Ах минь, би тантайгаа амьдралаа туулах гээд аз жаргал дундуур туулах гэсэн ах минь, би тантайгаа амьдралаа туулах гээд аз жаргал дундуур туулах гэсэн аавын мөр, ээжийн инрээ. Ах минь, таньдаа дэндүү хайртай. Өнөөдөр төрсөн өдрийн тохиож байгаа хайр таахаа Эрдэнэ сандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ах та хайртай шүү гээд хайртай Эрдэнэ жаргалаас нэлгээсэн мандчулгыг дөнгөж цай бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна уу? Байна. За тэгэхээр бидний нэрээ бас бичлэг болон хадгалагдаа үлдэх юм аа. Энэ хүмүүчөө танд хайртай дүүдээ бас хандаад хэлэх үг байгаа болов? За баярлалаа. За таных амьдралд энэ рогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь өргөлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн өрөө. Та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяраа сайхан тэмдэглээрэй. За баярлалаа. За өмч баярлалаа баяртай. За. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday.